33 минут руу орсон. Плюкер бөмбөгтэй байгаа. Өөрөө залтан дээрээс явуулсан дундын Хувийн 11 дахь оноо. Флюкер орж шуугуур. 0 Флюкер дундаас шидсэн. Флюкер доор ариун гаргаад өгсөн, зовч чадсангүй. Флюкер дундаас Флюкер самбар. За тэгээ 3.7 оновчтой дамжуулалт 3. Амжилтгүй самбараас ариун тунгалаг. За урд даалгаврын Флюкер гараад ирсэн. Өөрөө довтлоод хийх хаа довтлоо. Шийдэл дуудсан. Самбараас Солон бөмбөгийг аваад Флюкер шууд урд нь гарч байгаа юм байна. Одонбэгийн эсрэг аргалаад орсон доо.